Эрдэнс Монгол нэгдлийн харьяа Сэлэнгэ аймгийн Сайхан сумын нутаг дэвсгэрт байрлах Хотлийн семент жохой үйлдвэрт сангийн сайд ажиллалаа. Тэрээр Сэлэнгэ аймгт ажиллах томилтын хооёр энэ үйлдвэрт ажиллаж, үйлдвэрийн ажилтнуудатай уулзаж, санал өсөлтийн сонссөн байна. Тос компанид дотоодын зах зээлийн 20 орчим хувьд бүтэц төлөвнө нийлүүлэх зорилттой ажиллаж байна. Ингээд 400 мянган тонн чулуун цар, 405 мянган тонн цемент, 50 тонн шохо буюу нийт 131 нэ тэрбум төгрөгийн борлуулалт хийж 14.4 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах тооцоолол гаргажээ. Түүнчлэн 2 жилийн өмнө төрд шилжснээр ажилтнуудын цалин 40-50 хувиар нэмэгдсэнийг үйлдвэрийн ерөнхий инженер онцлж байна. 22 онд бол 30 тэрбумд хөрөнгө. За 23 онд бол 10.3 тэрбумд хөрөнгө. Ийм татвар төлврүүдийг бол бас төлсөн байж байгаа. За компани бол бас 22 онд бол 11 тэрбумд хөрөнгө ошихтаа 23 онд бол бас мөн 11 тэрбумд хөрөнгө ошихтаа ингээд ажиллаж байна. За бүтэц төв үйлдвэрлэлийн хөвд бол бас ингээд тоо хэмжээгэ бол ингээд зах зээл дээр нэмэгдүүлээд ажиллах ийм зорилтуудыг бол ингээд тавиад ажиллаж байгаа маа. Стратегийн одоо чухал үйлдвэр болох эрдэнэ төв үйлдвэр, за дархан төмөлгийн үйлдвэрийг бол одоо ингээд технологийн жихороор ингээд хангах нөөц болонтч бол бүрдэн. Засгийн газраас баталсан бүсчилсэн хөвчлийн бодлогоор төвийн бүсийг тдгэх гол дүшиц үйлдвэр нь дархны төмөрлөгийн үйлдвэр болон цемент жохой компани. Тус компани үйл ажиллагаа тогтмолжсэн нь төр өмчөө эргүүлэн авсан нь зөв шийдвэр байсныг тод харуулжээ. Яг энэ үйлдвэр хөрө төсөв байрцаанд орж одоо энэ сайхан сумыг одоо төсвийн орлогын 90% гыг баг дангараа бүрдүүлдэг ийм том аж ахуй нэгч өөрөөр нь эн үйлдвэрийн хувьд энэ одоо сум энэ одоо аймгийн одоо төсвийн орлогыг одоо бүрдвэлтдээ шууд холбоотой байх чинь шээт цаашид төрийн өмчийн үйлдвэр аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг улам бүр сайжруулж өр ашгийг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Инсээр улсын төсвөөс гадна тухайн орнотгийн иргэдийн амьдрал цаашлаад бүсийн хөгжилд ахиц дэвшил гэрнэ гэдгийг уулзалтын үеэр сангийн сайд онцолжээ.